За, энэ ноён бэцэгч юм шиг байна. Залуусаа. Одоо бид хэдийг торгохоор ирж байгаа шиг байна. Одоо өөр яах. Дууссан. За өгш манайс нэг Зөвшөөрөл байна уу? Анги ос юу амаараа. Машин арыг үздэг. За, юу бичгээр дайдаа бичлэг. За өгш манайс нөө хоол их гэж юм. Чи гоё бичээд өгч. За, хоол чадлаа. Хаанаас эхлэх вэ чи? Би өөрөө найраж. Чи өөрөө бич. Оо, энэ мөөг шүү дээ. За, ямар хоол их чи танаас? За, энэ мөөгийг авч идэх зөвшөөрөл байна уу? За, энэ араа ийм гоё. Хай хай сайн уу? Тэр өнөөдөр залхуурал ба мөөг гэдэг сэдвээр. Юу гэнэ? Залхуурал ба мөөг. Залхуурал ба мөөг. За, айгүй амархан хоолнууд юм. За. Тийш ингээ очиод эдлээс айгүй гоё ам. За. Залхуу бууз гэж байдаг ш, тэр шиг. Харин за, ингэнэ. Ваа. Хайзаа. Өнөөдөр манайхны хийгээд байдаг нөгөө мөөг хоолны номер 3. Номер 3 эхэлж байна. Одийн тосондоо саримсаа амтын шингээчин угтаа шууд мөөгөө шараад. За, мөөгөө шарсны хооронд болохоор шүү дээ. Соусаа бэлтгэв. Я, үнэр гоё шээ. Гоё үнэр. Энэ нохоо салахгүй байна л да. Үнэр нь. Хөгжим гоё байна. Та хоёр бүр гоё байна. Манай DJ бүр гоё. За, ерөнхийдөө бол нэг 10 минутанд хийх хоол гэж бодож байна. Оо, 10 минут. За, минутаа араарай. Амуудаа тавьчихсан. Амуудаа тавьчихсан. Жоохон тос юм. За, оливын тосоо. Грекээс ирсэн гэж байгаа шүү дээ. Оливын тос. Одоо шингэн алт хийдэг гэж байгаа. Аа. За. Дэлхийн түүхэнд хоёр алтын тойроо дайн болж ирсэн гэнэ. Металл алт тос шингэн алт. Аа яа. Эбо тэгэл одоо яа. Эбог их амархан юм шүү. Аа, манай одоо ингэнэ жоохон байж байгаа бүжиглэж орж ирнэ заяа. Ийм аа. За, мөөгөө хоол амархан болохоор тий. Мөөгөө шаржих хооронд байна шүү дээ. Маш амархан соус бэлдээд тавьчихна. За. Майонез юм. Майонез. Энэ бол нэлээ их одоо өөр нөгөө мөөг маань өөрөө нөгөө ногооны суд гэдэг файбер. Аа. Дээр нь нэмээ уурагтай. Тэгээ авокадо. Мм. За, авокадог бол Авокадо. Авокадогийн доторхыг яаж авах вэ гэдэг дээр бас хүмүүс яаж хэрчих вэ гэдэг ийм зөрчил байдаг. Мм. За, энд бас туслах байна. Гар орж ирээ сүп сүп гэл. Би ч уг нь аалтай тэгтээ яг уу. Жоохон нэрээ татаж Нүүрээ наруулахгүй гар харагдал ах хийгээд. Тэгэхгүй түлэгдэх гээд байна. Гараа гадаа За. Авокадон дээр Авокадо, нэ. нөгөө манай нэг инээдтэй Алтангэр гээд хоол хийдэг бас ихтэй найз байдаг. Мм. Тэр битээр одоо энэ ногооныг хэрхэн гоё авах вэ гэдэг дээр бас их зөрчилдөнө. Аа, за. Би бол ингэж авдаг. Одоо ингээд голын бөөрөнхийг авчих. За, тэр зөрчилдөг хараараа. Тий. Тэгээд энийгээ ингээд аваад ирэхээр гоё цэвэрхэн орчоод. Аа, за, тийм байна те. За, энийг ингээд. Оо. За, авокадо бол ер нь яг гоё болоод ирэхээр нэг юм туяа татсан хар ногоон өнгөтэй байдаг шүү дээ. Я, наач бас За, энийг ингээд бас мэдэж авахд хэрэгтэй л юм байна. За. За, энэс нэг гар сүп гэж орж ирлээ. За. Аа, басвал басч. За, одоо мөөгөө хийсэн, саримсаа хийсэн, Өнөөдөр оливын тосон. Соя соус хийчих. Уг нь Соя соус. нөгөө субаа цую жоохон хийдэг. Аа, наач яасан юм да. Бага зэргийг хийгээд за ингээд ер нь болоо доо. Ингээ болоо юу. Одоо ийшээгээ жоохон гоймон хийгээд. Ёстой залхуу хоол байна да. Гэхдээ тэгэхдээ наач бас л тийм амархан биш юм байна. Яг зөв. Аа, хоёр юм. За, энийгээ ингээд гоймон жоохон мөөгтэйгээ хаа. Гоймонгоо бол чанаад чанасан байгаа юм тийм. Өнөөдөр бол гадаа хээр байгаа учраас бэлдээд чанаад ирсэн байгаа байхгүй. За, энэ спагетти гоймон гэдэг одоо энэ одоо Итали хоолнд дуртай хүн бол мэдэх байх. Яа, үнэр мүнэр янз. Пенне гэж байна, одоо макарони гэж байна, твист гэж байна тий. Тэгээ бидний нөгөө спагетти гэж нэрлэдэг байдаг маань энэ төрлийн нарийн энэ пастаг хэлдэг байна. Өнөөдөр бол яг энэ 5 номерын спагетти гэдэг энэ нарийн гоймонгоор хийж байна. За. Яа. Зүгээр энэ нөгөө энэ авокадо маань өөрөө маш тустай юм байдаг. Тэгэхээр За, Эбогийнх юу болж байна? Холих юм бэ те. За, манайх угаасаа аймар easy, хамгийн энгийн юм байдаг. Өмнөх хоёр дугаар дээр яаж илаа? Хээр байгаа учраас жоохон хэцүү. Гэхдээ ингээ халбаар За, авокадог нухах нь. За, энэ хоолыг хийхэд биш те. үү? Авокадо нь ингээд нөгөө болцсон хатуу байвал хэцүү болно. Энэ бол яг гоё болцсон байна. Одоо энийг ингээд сайхан та нухаадах. Яа, наа хүч орох юм шиг шүү дээ бас. За, энийг ингээд одоо унтраах Буцаад нухах юм байна тий. Яа. За, унтраачлаа. Ингээ болов. За. Би одоо 10 энэ минут биш, 5 минут биш тийм нэг чинь. За, ер нь ингээ энэ луувангаар нухах юм шиг өгч. За, луувангаар нухдаг гэнэ. За арэ. Угаасаа юу алга өөр өөр алга. За, ерөөсөө ойлгомжтой болчихсон. За, наашаа юу хийж байгаа? Гар дээрх багжаараа эхлэв шүү. Нааш бас эвгүй харагдлаа. За, Секси харагдлаа. За, энэ чинь миний хоол бас аймар чи ямар муухай хоолыг юутай зөөрлөж байна? Аймар залхуу гэсэн шүү дээ өнөөдрийн. Өө за, тэгээд Ингээ болоо юм Хоёрын гарч байгаа шүү. За, эбо ингээ одоо яах вэ? Ингээ болоо хотох чинь тэгээ болоо. Ингээ болоо гэнэ. За, болтол нь харж байл. За. За, тантарароо. За, юу хийж та? За, цэцгийн таслах хичээл. За, голын хэрэг дээр цэцгийн Голын хэрэг дээр анх удаага цэцгийн таслах хичээл. За арэ. Энэ одоо Гурайзан голны Аймар их зогссон шүү дээ. хийдэг тийм 10 литр сүүнээс 1 кг орчим зүг. Одоо цэцгийн тас гарах. Тэгээ Одоо энэ нь цагаан цэцгээ те. Тий. Энэ нь сүү. Гурайзан ард түмэн бол ингээд сайхан талхаа бариад тийм цэцгийн тасаа гараараа ер нь монголчууд гоё цэцгийн тасаа гаргаж авдаг. Яа, за. Цэцгийн тасан дээр тэр мойл бас холиод гурай талхан дээр барьсан талхтай цуг мойлтой талх хийдэг. Тэгээд онигоо байдаг байхгүй. Тэр барьсан талхан дээр мойлоо ихэд тавьдаггүй, цэцгийн тасаа ихтэй тавьдаг. Алийг тавих уу? Одоо энэ яг цэцгийн тасаа бол бид тавьж үзсэн. Аа за. Алийг их тавих вэ гэдэг бол маргаантай асуудал гэж. Аа за. Та бол хамгийн гоё юм хийж байна даа. Энэ бас гоё юм болж байгаа. Бодлого морой талхтай манай болоодын бидэнд өгч явуулсан морой талхаа бол морой талхай цэцгийн тасаа. Өөрсдийн гараар цэцгийн тасаа. За. Байлаа. За, баярлалаа. Гол анхаарах юм нь одоо соёо давс хэрэггүй, давс хэрэггүй. Энэ амтлагаа нь соёо соусоор явж байгаа байхгүй юу? Тэр соусоор нэг ихдүүлж болохгүй. За, ингээд. Ингээд За. шүү дээ. За, одоо энийг шүтээ. Тэгээ үнэхээр гоё амттай харагдчих. Гоё. Нэгээ ингээд татаад. Шүү дээ. Одоо нэгээс хоёр хавтар хийсэн. Тэр жоохон юм шүттэй болж байна. За, ингэ бол. Одоо дараагийн Дараагийнх нь тий, за. За, За, над чинь залах уу? Юу лээ? Авокадо мөвний, бор мөвний спагетти. Аа. Махгүй, гэхдээ махыг нь мөөг болно. Наад чинь ёстой гоё. За, нэг хараад авъя. За, өдрийн ланч. Аа, бид нар бол энэ За. үнэхээр үнэхээр яг сайн чанарын оливын тос оруулж ирсэн байгаа. Экстра хийж байна. Энэ бол яг үнэхээр Грек улсаас product Greece Грек улсаас оруулж ирсэн. Жишээ нь 2020 он хүртэл батлаад тасаа тийм. Эхний first cold press гэдэг нь эхний хүйтэн аргаар гаргаж авсан үнэхээр сайн чанарын оливын тос. Энэ дээр импорт компани албан ёсны борлуулагчийн хаяг адрестай. Монгол Үнэхээр хар шилтэй тийм. Одоо оливын тосыг бол хамгийн сайн таних арга нь бол эхнийх нь бол хар шил байдаг нь хар шил өөрөө оливын тосыг хадгалах хамгийн сайн сав. Ягаан туяа муяа нэг юм. Яг нь оливын тосыг нөгөө харанхуй сэрүүн газар хадгалах хэрэгтэй. Өөрөө Тийм байна тий. Одоо энэ ямар үнэтэй яах вэ? Энэ одоо гадуур дэлгүүрүүдээр нэг 33 мянган төгрөг. Тэр өнөөдөр Яа. Полишка эбо хоёр бол мөөгийн хоол тий. Оливын тос хийж хамгийн эко Оо, содолж байна. Оливыг бас халааж уухаар сайн байдаг тий. Энэ түрүү хэлсэн биз дээ, энэ юуны тус нөгөө холестерин энэ тэр багасгадаг тийм нэг юм байна. Тэр хар мөөг бас холестерин багасгадаг. Тийм байна. Намайг ямар гоё. За, миний мэдсэн юм гэвэл одоо нөгөө хотын залуу гэсэн одоо Софи орны одоо хамгийн гол За за. За, хоёр дахь хоол. За, хоёр дахь хоол руу оръё. За, Боловшког хоёр дахь хоол юу лээ? За, энэ бас амархан хоолой. Гэхдээ Бас бас амархан гэнэ. Аа, загас уу. Юу гэхээр энэ яргай загсыг уг нь масланд чарахад аюу амттай болдог. Тэгээ масло мөөг тэгээ энэ соя соус буюу энэ гурчны цуу тэгээд нэг тийм маш гоё амт гардаг байхгүй юу. Өнөөдөр гэхдээ одоо. Хэрэг боловч машинцээ зөөхийг салчих. Жоохон зөөхий. Жоохон зөөхий шиг. За ахыг харсан зөөхий. Салчгүй, салчгүй. За. Салж байгаа ийм Наа чи бүр гоё болсон шүү дээ. Ваа. За өнөөдөр Ийм чи гоё нөгөө юу зөөхий. штэ. Та хэзээ дамжуулчих вэ? Ийм хурдан шүү дээ. Цөөхөн маш цөөхөн Тэгээ хаа болиулдал байсан чи ийм юм хийгээсэн биш. Сэдэв бол залхуур учраас ер нь амархан юм заяа. Тий. Аа ингээд Ааха. Йоо гоё. ингээд Энэ гоё юм. гоё шинэ зөөхний үнэр гарч байгаа. Хм. Ямар гоё юм. Нэл эко шүү дээ. Энэний оронд масло хэрэглэж болно. Гэхдээ ингээд Үнэр ямар. За загасаа хэрэг тий. Хоёрыг хийчих заяа. Хоёрыг хийчих. За. Тэр хийх үү? Хийж үү? Одоо амтлахаар болов уу? Аа, бяцлаг хийх юм. За энийг одоо эхний энэ яргаад загасаа шарахдаа жоохон ширүүн газар гоё шарсан амт оруулж өгөх зүгээр. За бусад материалаар бэлдээд ирсэн байгаа юу юу орох вэ гэхээр жоохон сарамстай энэ мөөгөө шарна. За энэ вандуу бас гоё ногоон өнгөх яаж байгаа энэ мөөгнөөс арай өөр юм зажлуутай өөр юм хэлэн дээр өөр мэдрэмж өгдөг. За энийг буцааж эргүүлээ. За эргүүллээ. Өнгө нь шал ондоо болсон шүү дээ. Тийм. Одоо бол шүү дээ загасаа бүрэн болох шаардлагагүй. За одоо зүгээр ингээд сарамсны юугаа. За сарамс. Хоол хийж байгаа цасандаа анхнаасаа хонин сарамсны амтаа өгөх зэрэг хүн нэг цаанаасаа энэ нөгөө хүний чинь таван төрлийн амт мэдэрдэг гэдэг байна тийм. Я эбогийнх юу бол эбогийн өнгө нь гоё болсон юм шүү. Чи одоо энэ талаас нэг хар даа. Наа чи ямар гоё болчихоо. Энэ нэг нөгөө мастер хурууч нар чинь жоохон юу ах юм даруухан байх юм. Зүгээр ингээ мүүр ингээ хийгээд. Дугаа байгаа л гэсэн чи амар юм хэлсэн шүү дээ. Их тогоо. Их тоогоод нэг бас залахгүй гэж байгаа. Я тэд л өстө нэр дуграад чи юу хийж. Я. Энд байгаа чи Ээ дахиад Дахиад үйлдвэрлээд байгаа юм. дахиад хамгийн гоё юм хийж байна. Аймар гоё юм. Энэ чинь бүр ингээ дахин дахин оруулаад чин гоё. Энэ одоо уул нь энд ингэх хэрэгтэй байгаа энэ. Харж байгаа мөөгөн дээр цагаан вино холих хэрэгтэй л доо. Цагаан вино. Тэгэхээр явж байгаа тохиолдолд энэ цагаан вино зөнө байхгүй. Моотой ч юм уу? Ерөөсөө энэ чинь дээдээс нөгөө хоолыг биш айгүй олон төрлийн материал ороод ингээд аймар хүн дээр тусах ерөөсөө шаардлага байхгүй. Яг байгаа нөхцөлдөө тааруулаад тэгээ хамгийн гоё супер хоол. Ус байхгүй голоо савд чинь. Одоо ингээд энэ тэр ус тос мөөг гурав хэчнээн гоё юм болдгийг одоо би та нарт харуулна. Аа яа. За. Цэцгийн оруулна. Цэцгийн орно гинэ. За, Болуушкагийн За ингээд түрүүн шарсан загасныхаа лавган дээр нь энэ юугаа ингэж нэг түрүүн загасаа шарж байгаа юм. Тэгээд сарамсан дээр энэ вандуу шарж байгаа. Энэ бол манай болохоор нэг хоёр бас хоёр соус. За би өөрөө магадгүй тунхаг хийсэн болохоор Хоёр соус. Хоёр соус хэрэглэдэг. Гоё боллоо. Маш соус хоёрын амт мэдээд гоё болж юм аа ер нь. А одоо буцаад загасаа энэ жигнэж байгаа соусанд чинь ингээд Энэ маань шууд усанд тавихаас илүү түрүүн нөгөө шарсан юм гоё орсон байх хэрэгтэй. За ингэж миний бас залхуур хүн юм байна. Загасны бэлэн самарсан байна. Хөө гэж ажил ихтэй тий. Завгүй хүний бол. Аа. Богино хугацаанд сайн чанартай хоол. Чиз унаачаа. Цэцгийн маслын нэг зөөлөн амт буурчны үүдээс цуны жоохон хурц амт нийлээд. Давсаа ингэж хэлтэй. За мөөг тэгээд загас. Харин за энгээр бол уг нь бол нөгөө нэг нөгөө яг шинэ яншуу ингээд нийцдэг юм бол мэдээж нэрэн цэрэг гоё болдог. За өнөөдөр бол яг зүгээр дэлгүүрийн. Болуушка. Болуушка. Ингэж хэл. А яг юм уу? Гөө гөө. Нөгөө насрээс Salt юу гэдэг Salt Bae. Salt Bae шээ. За ингээд хоёул одоо хэн тагаа. За хоёул Дундаа ганц тагтай. Энэ Эбогийнх ер нь амар мөртлөө их гоё юм хийгээд байна. Ерөөсө ганц мөөг л байгаад байгаа байхгүй энд. Өөр юу ч байхгүй. За. Сонсдог байсан. Дууссан уу та? Хамаг юм хороо. За таны ажлыг харъя. Одоо ийм гоё цэцэг хараа. Цэцгийн машинаа ингээд зохио байгаад цэцгийн Оо, гаргаад авсан цэцэг хараа. Янзын гоё шаргал. Хөөх. Яа. Энэ ёстой нэр итгэмээр. Олон хэрэг дээр та жинхэнэ аймар цэцэг. Одоо бүр машинаа салгаад угааж байгаа шүү дээ. За. Аа. Энэ сүүн Сүүгээр нь уг тараг бүрчихсэн. Одоо сүүгээр нь тараг бүрээд ааруул хийгээд тэгээд. Тэгээ ааруулыг ээжгээ хийгээд. Ээжгээ хийгээд ээжийг бөмбөр дээр аваач. Аа яа. За ингээд бараг хэдүүлээ ер нь бас Улаанбаатарт аягүй л бол хоолны газар хийвэл бас болно шүү болно. Наа бол чи нэлээ өндөр нэ. За ингээд болно шүү дээ. Ингээ болоо. За Будаа байвал янз юм байна да. тийм шүү дээ. Будаа хажууд нь өнөөдөр будаа агшиж ирээгүй. Агшаасан будаа. Тийм. Хажуудаа хар талхаа нөгөө бүрээ талхаасаа тавиад. Өө тийм шүү дээ. Тэгээ өнөөдөр болно. За. Хаса уурн гараад. За энийг яах юм бо? Нарны гэрэл тусгаж байгаа ингээ зургийг дараач. Юутай ойлгох юм наадах чинь? Одоо ингээ болоо. Эндийг одоо яг махтай хольж болно. Наадах чи Хэдүүлээ яг борио талхтайгаа болчих одоо будаа агшигч байхгүй. надад лав ингэ санагдаж байна. Пиво юм уугаад идвэл наа чи гоё юм шиг шүү дээ. Тийм шүү дээ. Тэ? Миний хөгшин ер нь уух юмаа сайн сэтгэдэг л дээ. Энэ гоё харагдаж байна. Ингээд болоо. За. Зургийг нь дарчмаар байна. За. Тийм үү. Одоо ширээн дээр сууж идэх үү? Бүх хоолоо хийчих. За энийг яахгүй юм те? Энийг ахиад нэг таван дээр. За. За дөрөвнөөс Өнөөдөр гол үүргийг гүйцэтгэх нь Оливия тосон шүү дээ. Урд хэсгэд. Өнөөдөр тэнгэр ханга аягүй сайхан байна. Аа. Тэгэхээр гоё ингээд байгаад баймаар. За наа чи яадаг хаанахын талх вэ? Энэ манай Болоодын талх гээд алдартай мэдж байгаа үстэй. Болоодын.